Сайн байцгаана уу? Энд хүрэлцэн ирсэн зочидтой болон Wizard Animation Studio Цахим TV цэгийн сайтын хамт олондоо шинэ жилийн баярын мэнд хүргэе. Намайг Номин гэдэг Өлзий Ачаалын хамгийн том охин нь энэ боломжийг ашиглаад аавдаа сэтгэлийнхээ үгийг хэлье гэж бодсон. Тэр болгон аавдаа баярлалаа, уучлаарай, хайртай шүү гэдэг үгийг огт хэлж байгаагүй. Тэгээ өөрөө л аавдаа гомдсоноо яриад байдаг болохоос биш би аавыгаа яаж гомдооч вэ гэж огт бодож байгаагүй юм байна лээ. Тэгээд аавыгаа ер нь үйлдлээрээ ч тэр үгээрээ ч тэр маш их гомдоож байсан. Тэр болгонд уучлаарай ааваа. Төдийгөөс өдий хүртэл 25 жилийн хугацаанд таны амьдралд юу ч тохиолдсон сөхрөөгүй өнөөдрийг хүртэл мундаг байгаагаар нь охин нь маш их бахархдаг. Тэгээд амьдралд юу ч тохиолдсон хажууд яг найз шиг минь байдагт хамгийн хүчтэй баган минь байдагт маш их баярлалаа ааваа. Бүх хүний сэтгэл хөдлөж байгаа гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа. За, аавдаа зориулж бэлэг бэлдсэн. Энэ болохоор 7 жилийн хугацаанд манай аавын хийж бүтээх гэж зүтгэсэн зүйл. Тэгээ энэ зүйлийг бий болгохын тулд хичнээн их нойргүй хоносныг нь бол мэднэ. Тэгээ аавд ерөөсөө баярлалаа гэж хэлж байгаагүй. Тэгээд маш их баярладаг шүү. Би таныг хайснаар урьж байна. Ажлынхаа номер төлөвөөрэй. Тэгээ энэ болохоор бас их бодох учиртай.